За, тэгээ өнөөдрийнхөө boost-ний map-ыг онцлох map болгож за Rust-ыг оруулсан байгаа. За, тэгээд Rust-ийн эхний boost рүүгээ орцгооё. За, эхний boost бол маш энгийн, яг энэ давхарладаг, яг энэ модон дээр бол ингэж байгаа тэр smoke ер нь бол байхгүй шүү. За, тэгээд тэр ер нь бол тэр smoke байхгүй бол ер нь учвал энэ boost ямар ч хэрэггүй. Гэхдээ ер нь бол их гоё boost, их хэрэгтэй. Их тийм нямбай гоё boost шүү заа юу. гэж. За, туршаад үзээрэй. Гоё boost. За, дараагийнх нь болохоор хүн болгоны хэрэглээд байдаггүй. Энэ ор нь бол мэдээллийн boost. Одоо манай бичлэгүүдийн бараг манай бүх boost-ийн бичлэг дээр бол ер нь бол батны нэг мэдээллийн boost байдаг. За, тэгээд шууд энэ яг энэ box-ны эндээс шууд ингэ харж болдог бас нэг boost шууд залгуулаа явчих cut-лахгүйгээр. Тэгээ за одоо бол cut-лаа тий. Одоо бол cut-лаа. За, дараагийнх нь бол B site-ны ингээд орж ирж байгаа террористуудыг шууд ингээд алчин алчин ингээд алчин. Ер нь бол их гоё boost шүү. Бас дахин B site-ны boost яг ингэж boost-лээд ингээ орчсон. Ингээ орчин, тэгээ ингэж ороод шууд одоо ер нь бол бохисдох чинь л гэсэн үг тий. Бохисдох тактик их гоё шүү дээ тий. За, яг энэ дээр бол ингээд мэдээллийн boost байгаа. Тэгээд бас хажуу талынхаа хүмүүсийг бас алчиж болно. За, одоо энэ бол их нууцлаг boost. Яг энэ дээр ингэж байгаа ч шууд мэдээлэл авчиж болно. Эсвэл яг ингээ ап барьж байгаад эсвэл яг тий. Tech 9 тий амар гоё. Энэ нэг юм намайг алчихлаа. Fuck! За, саяны boost-ийг туршаад үзээрэй. Энэ ямар овоо байна. За, дараагийнх нь бол яг энэ урт гонзгой энэ цагаан шин дээр ирээд ингээ мэдээллийн boost шүү. За, тэгээд энэ их гоё мэдээллийн boost. За, тэгээ уламжлалын юм дагуу мэдээллийн boost бас нэг удаа орж ирж байна. Яг энэ дээр ингээд бас мэдээлэл өгчиж болно. Эсвэл гарч бас болдог юм байна. <gasps> Oh my god гэж үү. За, яг ингэж гараад алчиж болдог шүү. За, тэгээ дараагийн boost рүүгээ орцгооё. За, тэгээд дараагийнх нь бол яг энэ дээр ингэж boost сууж байгаа. Тэндээс орж ирж байгаа хүмүүсийг пат, тэндээс орж ирж байгаа хүмүүсийг пат. Тэгээ тэндээс орж ирж байгаа хүмүүсийг бас пат. Ингээ пат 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 гэж алчихна. За, би энэ boost-энд амар хайртай. За, яг ингэж байгаа л ер нь бол гарч ирж байгаа алчнаа гэсэн үг те. Энэ торыг ер нь бол онож ийн гээ сайн зовох хэрэггүй шүү. Шууд нэвтэлцдэг байгаа. Тий, сайн зовох хэрэггүй. Их гоё boost. За, дараагийнх нь энэ бол хэрэглээд ер нь бол хэрэггүй boost. За, энэ дээр ингэж давхартаад ингээ гарчдаг байгаа шүү. За, тэгээд ер нь бол өөртөө л мэдтэй ер нь бол тийм boost-ний бичлэг болохоор л энэ boost-ийг ер нь бол оруулчлаа. Тэгээд муа гэж юм тий. За, дараагийн boost бол их сонирхолтой. Яг ингээд ингээд пат ингээд ер нь бол пат пат бас л ингээд бас пат тий, ер нь бол пат. За, тэгээд дараагийн boost нь бол энэ дөрвөлжин box-н дээр за энэ доод boost-лж байгаа хүн чинь бас босцсон байх хэрэгтэй. Сая ярьслаа яг ингэж харагдана. Тий. Яг ингээд пат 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 тий. Ер нь бол пат. За, тэгээд дараагийн boost бол их бас л миний бас хайртай boost. Миний би ер нь иймэрхүү тортой boost-энд амар дуртай. Энэ ингээд шууд нэвтлээд алчдаг байгаа. Яг ингээ орж ирж байгаа хүмүүсийг бол ер нь бол алчихна. За, дараагийн boost нь бол яг энэ box-н дээр хоёулаа бол гарцсан байх хэрэгтэй. За, доод талын хүн чинь суух эсвэл чи өөрөө ч суусан болно. За, тэгээд яг ингэж давхарлаа ер нь бол эргэн тойрноос харчиж болдог шүү. За. За, дараагийн boost нь бол яг энэ хоёр шүүгэн дээр хоёулан дээр нь ингэж гарч болдог байгаа. Яг ингээл гарчин ер нь бол boost-лээч гарчиж болно. Ингэж гараал хүлээж байгаа л пат. Тий, ер нь бол бас л пат. Oh my god. За, тэгээд энэ хүр астын boost-үүдийн бичлэг дууслаа. Тэгээд зөндөө үлдээсэн boost байж магадгүй тэд нарыг та нар маань те сайхан коммент хэсэг дээр чик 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 гэж бичээд өгөөрэй. За, тэгээд яагаад намайг энэ удаа ингэж орилоод те гоё юм тод дуугаар ингэ ярьж байгаа гайхчих магадгүй. Тийм тэгж гайхаж байгаа хүмүүст бол хариулах нь 100 subscribe хүрсэн байна. Тийм ээ. Баяр хүргэе, баяр хүргэе, баяр хүргэе. За, тэгээд баярлалаа бас. Тэгээд ер нь бол дараа дараагийн бичлэгээр илүү гоё бичлэг хийх болохоор та нар бас нэмээд subscribe, like бөмбөгдөөд өгөөрэй guys. Энэ хүрээд түр баяртай. Yes. Bye..